Сайн байцгаана уу? Би Дуучин Ундрал байна. За, тэгээд мэдээж хэрэг гэр бүл гэдэг бол хүний амьдралын хамгийн чухал зүйл ээ. Одоо ер нь бол хүмүүс ярьдаг штэ, тэ, хүн зөв ханиа олох, зөв амьдралаа олох гэдэг бол одоо энэ амьдралын, одоо хүний яг амьдралын бараг 90% нь гэж ярьдаг. Тэгэхээр хүн одоо үр хүүхдүүдтэй, гэр бүлтэй маш ийм зөв энергийг, зөв халуун дулаан ийм гоё энергийг үүсгэж байгаа нь бол хамгийн чухал гэж би ойлгодог. Тэгээд мэдээж хэрэг миний өөрийн хувьд бол гэр бүлдээ аль болох илүү цаг зарцуулж, үр хүүхдүүдтэйгээ аль болох илүү цагийг өнгөрүүлж, хамтдаа бүхий л дурсамжийг нь хамтдаа бүтээлцгийг бас хүсдэг байгаа. Тэгээд аав ээжүүд үр хүүхдүүдийн хажууд аль болох хэрүүл уруулгүй. За, мэдээж одоо хэрэлдэхгүй, маргалдахгүй гэр бүл гэж хаах вэ? Тэгээд эргээд хамгийн гол нь нүдэн дээр нь эвлэрж үзүүлэх одоо ийм үлгэр дуурайлтай байх хэрэгтэй. Яагаад гэвэл бид нар үр хүүхдүүдийнхээ яг шууд тусгал нь байдаг учраас энэ бол хамгийн чухлаа гэж ойлгож. Тэгээд улс орн бол хамгийн эхний нэгж бол гэр бүл учраас гэр бүл аз жаргалтай байвал улс эх орн маань аз жаргалтай байна гэж ойлгодог юм аа.